Дөрөвдүгээр хичээл 병원 эмнэлэг. 신체 бие махбод 이마 дух 눈썹 humсөг 눈 нүд 코 хамар 입 ам 입술 уруул 가슴 цээж 손가락 хуруу 손 гар 허리 нуруу 폐 гэдэс 무릎 өвдөг 팔 хөл 중아리 шилэв 발가락 хөлийн хуруу 머리 бүс толгой 퀴 чих тог эрүү муг хүзүү 어깨 мөр 등 нуруу 팔 гар 엉덩이 бүс 다리 хөл 발목 샤갈. 진상 관련 표현. өвчний шинж тэмдэгтэй холбоотой үгэллэг. 감기에 걸리다. 독감에 걸리다. ханиад хүрэх. 기침하다. ханиалгах. 열이 나다. халуурах. 콧물이 나다. нус гоожих. 배탈이 나다. гүйлгэх. 소화가 안 되다. хоол шингэхгүй байх. 다치다. гэмтэх, бэртэх. 상처가 나다. шархлах. 피가 나다. цус гарах. 심하다. хурц айхтар хүчтэй. 두통. толгойн өвчин. 치통. шүдний өвчин. 복통. ходоод гэдэс өвдөх. 약, 진통제. өвчин намдах эм. 소화제. хоол шингээх эм. 해열제. халуун бууруулах эм. арьяк. бөөрөнхийн эм. 가루약. нунтаг эм. 무약. усан эм. 병원. эмнэлэг. 내과. дотрын эмнэлэг. 외과. мис заслын эмнэлэг. суагаа. хүүхдийн эмнэлэг. 입이 инхүүга. чих хамар хоолойн эмнэлэг. 안과. нүдний эмнэлэг. 치과. шүдний эмнэлэг. 예방 주사. урьдчилан сэргийлэх тарилга. 주사를 맞다. тариа хийлгэх. 처방하다. 절 бичих. 유용한 표현. 병원 약국에서 эмнэлэг эмийн санд байнга хэрэглэгддэг үг хэллэг. 어떻게 오셨습니까? яасан яах гэж ирсэн бэ? 어디가 아프십니까? хаан ч өвдөж байна вэ? 어떻게 아프십니까? яаж өвдөж байна вэ? 진상이 어떻습니까? ямар шинж тэмдэг байна вэ? 가렵다. захтнах. 감기약. ханиадны эм. 검사하다. шинжилгээ хийх. 끓이다. буцалгах. 복용. эм уух. 부러지다. хугарах. 붓다. хөөх хавгнах. 비타민 C. C. Цвитамин. 주사.
тарилга, 주사 맞다, 주사 맞다, тариа хийлгэх, 처방전, эмийн бичиг, 첫째, нэгдүгээрт, 냄비, савсуулга, 눈을 뜨다, нүдэнэх, 두통약, толгойн эм, 둘째, хоёрдугаарт, 설사하다, суулгах, 손을 베다, 갈아주сах, 식후, хоолны дараа, 약을 바르다, эм түрхэх, 치료받다, эмчлүүлэх, 카페인, 코를 불다, нусаа нээх, 파다, ухах, 따갑다, халуун оргих, час хийх, 민간요법, ардын эмчилгээ, 보관하다, хадгалах, ванва, эдгэрэх, сайжрах, 유지하다, хэвээр байлгах, хадгалах, чечээ기하다, найтаах, 휴가, үр дүн, 엑스레이, рентген зураг.